зарим төр өмсгчтэй ам нээлт зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид Монголын худалдаа ажил төрийн танхимын гүйцэтгэх захирал дүүрэнг урьж оролцуулж байна. За миний санаж байгаа гэх ковидын үед бол худалдаа ажил төрийн танхимаас одоо тийм энэ ажлын байрыг хадгалах одоо энэ ажил олгогчдод дэмжих тэ энэ татврын орчин бас төр хугацаанд ч гэсэн одоо нэг багасах ийм одоо саналуудыг уулна гаргаж ирсэн. Тэгээ энэ саналууд чи яг одоо тусгалаа олж чадсан уу? Тэр цар тахалтай тэмцэх бодлоготой яаж уялдсан бэ? За 2019 онд Дэлхийн банк ер нь олон улсын байгууллагуудаас хийсэн бас нэг ийм манай Монгол улсын нийгмийн эдийн засгийн ийм дүн шинжилгээний судалгааны тайлан дээр нэг ийм зүйл байсан. Монголд арчлал байна. Зах зээлийн эдийн засаг хэрэгжиж байна. За Монгол клийн төр нь хувийн хвшлээ бол сонсдог юм байна. Ямар ч лсэн сонсдог юм байна. Ямар нэг аргаар. Одоо огт сонсохгүй тоодгүй биш. А гэхдээ гаргаж байгаа шийдвэртээ хувийн хвшлийнхаа сандыг огт авч хэрэгжүүлж тусгадаг юм байна гэдэг ийм дүгнэлт. Ааха. Бүр Дэлхийн банк тийм одоо Дэлхийн банкнаас тийм дүгнэлт хийсэн биш. Судалгаа ингээд гарчихсан. Олон улсын байгууллага танилцуулж ирсэн. За. Тэгэхээр бид энэ нөхцөл байдлыг өөрчлөх хэрэгтэй. Дэлхийн тулд яах вэ гэхээр хувийн хвшлийн сандыг төр зэрэг ажилдаа хэрэгжүүлэх одоо гол үндэслэл чинь судалгаа үндэслэл тооцоо байх хэвээр. 19 онд бол хамгийн түрүүнд хийсэн судалгаа бол судалгаа болон төр зэрэгтэй хийсэн санд бол эдийн засгийг эрчимжүүлэх нэгж буюу эзэн 2020 гэдэг хөтөлбөрийг одоо бид нэр санал болгосон. За тэн дээр бол дотоодын нийт бүтээгдэхүүн маань бол тухай 40,000 доллартай байна нэг жүнд оногдох. Тэгэхээр энэ нөхцөлд кивийн одоо мөрөөрөө бизнес хийж байгаа хүн ямар нэгэн байдлаар ашиг олох боломжгүй байна. Тэгэхээр 2030 он гэхэд яаралтай эдийн засгийг эрчимжүүлээд 2030 он гэхэд дотоодын нийт бүтээгдэхүүнээ дор хаяж 2 дахин нэмэгдүүлье гэдэг. Энэ зорилгыг одоо энэ зорилго дээр суурилсан судалгаа эзэн 2020 гэдэг хөтөлбөрийг ингээд бүхт яг тэр үед чи 2020 оны сонгууль болох гэж ирсэн. Тийм болохоор за энийг бүх намын одоо институцүүдтэй очиж танилцуулж албан ёсоор хамт ажиллагааны одоо санд бичиг зурж намуудын 2020-2024 оны мөрийн хөтөлбөрт энэ бидний одоо санал оруулсан сандууд бол тодорхой хэмжээгээр тусгагдсан. За яг одоо төр зөгийн шийдвэр гаргалтын дээр хэрэгжилт бол хангалттай гэж хэлж чадахгүй. Хангалтгүй. Засгийн газар солигдох бүрт тухайн хариуцж байгаа дарга сайд нь солигдно. Энэ болгон дээр очиж өмнө яригдсэн зүйлээ танилцуулна, ярина гэдэг ингээд мэтэр одоо ятган тийм ээ. Өмнө нэг сайтаа яригдсэн зүйл бол дараагийн сайт дээр хэрэгжихээ болох одоо магадaltaй. Манайхан ч нэгдэгдэг шүү дээ, тийм ээ. Ингээд нөгөө төрийн одоо санах ойны залхам чанар алдагдаад байна гэдэг. Энэ бол яг л дахиад бид нэр яг энэ 2019-2023 он хугацаанд энэ танхимын одооний удирдлага яг л энэ нөхцөл байдлаа адилхан тулгарсан. Гурван газар солигдсон гэдэг чинь. За ялангуяа ингээд дөнгөж энэ эзэн 2020 хөтөлбөрөө танилцуулаад төрийн гурван өндөрлөг их хурлын гишүүдэд танилцуулаад намуудын мөрийн хөтөлбөрт тусгуулад ингээд явж явах үед ковид гарснаар онцгой нөхцөл байдал өршилдсэн байгаа. За энэ үед та бүхэн санаж байгаа бол хамгийн түрүүлж одоо хийгдсэн зүйл бол хятадстай одоо хилээ хааж байгаа учраас бид нэр одоо энэ Орсын улмаа нуусаар дамжуулж энэ хүнсний хангамжаа хийж чадах уу гэдэг зүйлийг бол баталгаажуулж. За энэ дээр бол логистикийн хувьд үн нэмэгдчихсэн. Тэгэхээр эн чинь яг ийм үед үнийг нэмэгдүүлэхгүй байх нь чухал байсан учраас төр засгийн хувийн шилүүдэд компаниудаас тавьсан санал бол за хүнсний хангамжийг бол баталгаатай бид нэр хий. А гол нь үнийг доктортой байлгахад логистикийн одоо энэ үнийн нэмэгдлийг яаж саамжуулж болох вэ гэвэл нөтийн одоо галийн тариф дээрээ өнгөрдөг зүйлээчээ гээд ингээд тодорхой хугацаанд 6 сарын хугацаанд дараа нь тэрийг чинь бас сунгаад дахиад нэмэлт 4 сарын хугацаанд баха. Нэг жил орчим энэ одоо нэг гайхалтай чөлөөлсөн шүү дээ. 18 төгрөгийн гайднуудын татраас бол чөлөөлж ингээд энэ үнийн балансыг барьсан. Энэ дээр бол мэдээж хэрэг ач хүнэгчүүдэд гарч байгаа химнэл зардал байгаа. Тэр бол нэг том дүнтэй. За мөн бас иргэдээр ирж байгаа нөгөө нэг үн үнийг өсөхгүй байхын боломжийг олгосон ман төр засгийн бас нэг нуруунд дээрээс нэг тодорхой хэмжээний ачаал стрессийг нийгмийн стресс үүсгэхээс авсан гэдэг утгаараа бол танхим бол илүү уяа ажиллаж байна. Яг тэгвэл энэ бүх ажил чинь одоо хуучин социалист болсон байсан бол төрийн байгууллагаар төрийн албан тушаалтнаар дэлхийн сайдын яамаар дамжаад явуу гэх юм бол ямар их цаг зарцуулагдах вэ тийм ээ. Худалдаа ажил өрөө танхимаас бол энэ ажлын байраа хадгалж байгаа аж ахуй нэгжүүдээ татвар болон бусад аргаар дэмжиж чи гэдэг ийм сандыг оруулж ирээд тэр нь дэмжигдсэн гэж би санаж байна. Тий, одоо энэ бол нэгдүгээр ямар ч хүнсний аюулгүй байдал бол хангачлаа нэгдүгээр асуудал. За хоёрдугаар нь бол одоо нийгмийн даатгалын шимтгэлийг одоо төрийн авах хувийг одоо авах болио гэдэг тийм ээ. Гэх мэтэр ийм саналууд өгч ийж нөгөө ажил олгогч нар ирж байгаа ачааллыг бууруулснаар ажлын байр хадгалж өгөх. Ийггүй бол хамгийн гол эмчил иргэний орлого. Тий. Амьдрал байгаа. Тий. Одоо 2021 оны статистикаар бол
хувийн хвшил 1 сая хүн ажиллаж байна. Ажлын байр хангаж байна. Тэгэхээр энэ 1 сая хүний чинь нэлээд том хэмжээний эрсдэлд ороод ажил бүгд ажилгүй болчих ийм эрсдэлтэй. Сая ялангуяа энэ нь өвлийн цаг үеэр таарж исэн. Үнэхээр ийм онцгой нөхцөлөд үүссэн юм бол яахан тодорхойгүй нөхцөл гом бодвол энэ компаниудаар гарч байгаа төрөөс юм болон зардлыг хойшлуулъя. Тогны эрчим хүчний зардлыг одоо бас тодорхой хэмжээгээр шийдээ. За нийгмийн даатгалын шимтгэлийг төр одоо төр төвчээд төр доногдох хуваа төр төвчээд ингэж гэж болдгоо. Энийг компаниудаас гарсан саналууд за энийгээ барьж аваад танхим манлайлаад тооцоо судалгаа үндслийн гаргаж өгөөд ингээд засгийн газартаа бодит саналд очих юм л да. Энийг хэрв төр өөрөө бодож олно гэх юм бол тодорхой хугацаа орно. Тэгэхээр энийг бас хүлээж авахгүй байсан. За одоо тухайн үедээ бол нийгэм хамаагүй гэдэг асуулт гэдэг утгаараа энэ зөвхөн одоо тодорхой тооны 100-аас дээш ажилтнтай ажих уу 1 жилийн 1000-аас дээш ажилтнтай ажих уу нэгдээр тооцоо юм ярьсан. Тэгвэл энэ дээр бол тодтой ажилтны танхим 81 яг төгж байсан. Тэр 81-ний одоо ийм төчхөл хорой тогтоогод эхэлсэн байсан учраас ийм юу гээ эзэн бийгүү одоо ийм нийгмийн сүлжээгээр дамжсан ийм чагсаалыг хийя гэдэг ийм санаачлалыг гаргаад эцэнгүү ажлын байр. Хэрэв бид нэр тгэл ажлаа алдах гэдэг шүү дээ. Тэгвэл надад ажлын байр үчин эцэнгүү болох гээд байна. Нөгөө ойдлын машин чинь ажиллахаа болох гээд байна. Нөгөө ажил одоо газар ухаж байгаа хурц зээдүү чинь эцэнгүү болох гээд байна гэдэг утгаараа ажлын багаж хэрэгслийн чагсаал гэдэг зүйлийг бид нэр хотын төвд одоо санаж байгаа бол хоосон манекен, хоосон ойдлын машин зээдүү нэрийг өрж тавьж хагаад бүгдийн хооронд нь яг нөгөө тухайн шаардлагаар 2-2 метрийн зайтайгаар өрж тавьж хагаад энийгээ бол олон улсын байгууллагууд хэвлэл мэдээллийн анхаарлыг хандуулж одоо төр засагт ийм одоо өөртөөхөө бид нар сандлыг төр засагч бас амаргүй шүү дээ бидний сандлыг. Тэгэхээр бид нар тэрийг чинь ямар нэгэн байдлаар шахах хэвээр. За ингэж бас нэг ийм сэтгэл зүйн шахалт одоо өөрийнхөө тооцоо үндслэх гаргаад өгсөн. Тэгээд эрээс нь бас ийм сэтгэл зүйн шахалт өгж ийж энэ хүлэн зөвшөөрүүлж байгаа. Тийм байна. Энэ чинь Майнгийн гэдэг маань одоо олон улсын хөдөлмөрлөлийн нэг санааны нэгдлийн өдөр гэдгээрээ одоо урд нь бол хуучин нийгэмд бол ингээд бүр томоохон жагсаал хийдэг байсан шүү дээ. Одоо яг тэр юг орлож та бүхэн ямар ч гэсэн ажлын байрыг хадгалж үлдэхэд төр бодлогоо чиглүүлээч гэдэг санамжийг бол үтгэсэн байна гэж харагд. За гэхдээ мэдээж хэрэг энэ чинь нөгөө нэг нэгэнтэл бүгд л бухимдалтай байгаа үед тэрийг стрессийг нэмэгдүүлсэн ингээд гудамжинд гарахыг уриалсан ийм асуудал байж болох. Угаасаа чичтийн чагсаалтаа ингээд хоригдсан тийм. Тухайн нөхцөлтөнд тааруулаад бид нэр эзэнгүү одоо багаж хэрэгслийн чагсаал гэдэг зүйлийг хийгээд тэр дараа май нэгний чагсаал эхлэнгүүт олон улсын байгууллагын чинь олон улсын хэвлэл мэдээлэлч гэсэн энэ ийм шинэлэг дэлхийд ирэх цоо шинэлэг бас ийм чагсаал хийгдэж байна гэдэг байдлаараа багаж хэрэгслийн чагсаал хийгдэж байгаа байдлаар хонгод засгийн газар тухайн чин зэрэг сайд бол за энэ дээр үнэхээр энэ хувийн ишлийн танхимын хилээд байгаа саналууд бол үндсэлтэй юм байна. Зөв юм байна. Тийм болохоор нийгмийн даатгалын шимтгэлийг компани харгалзахгүйгээр судлах болоо 1 жилийн хугацаанд гэдэг зүйл. Тэгэхээр энэ дээр бол бас хичнээн 100 тэрбумын химнэлт аж ахуйн нэгжлэр үйлцгүү тэр химнэлтэд хайсан зарцуулах хөвгөл нөгөө нэг үнцэнтэй байх хадгалж үлдэх гэдэг байгаа шүү дээ. Үнцэнтэй. Яг л бол Монгол улсын бид нар айгүйх Монгол улс баялагтай гэж ярьдаг. Гэхдээ Монгол улсын баялаг газар дорох баялагаа бид нар баялаг гэж бодоод өгдөг. Хамгийн үндсэн баялаг чинь тэгэхээр хүн юм байна гэдэг зүйлийг л одоо тэрвэр тэндээс бид нар онцолж өгөөд. Хувийн шинж гэсэн үнтэй цэнтэй ажлын ажилтнаа алдмааргүй байгаа шүү дээ. Тийм. За нэг арай хийж боож үзсэн хүний өгчдөг оронд нь ирэх яг тэнтэй дүүц хэмжээний хүн олдохгүй олж авсан хүнээ дор хаяж 6-аас 2 жилийн дотор нэмэлт сургалт хийх хэрэгтэй. Тэгэхээр тэр хүний бүтээмж сул байна. Компаниас гарч байгаа зардал өндөр байна. Тэгэхээр Монголын хамгийн том баялаг бол хүн юм а гэдэг одоо үндсэн санаан дээр энэ акцийг одоо хийж яг энэ хэлбрээр нь яг энэ өгүүлбрээр нь төр засагт бид нар одоо хийж альбан шаардлага дээр хийж одоо ойлгуулж ийла. Тэгэхээр одоо хэдийгээр ингээ ковидын үе дуусаад одоо бизнесийн орчин эргээс сэргсэн ч гэсэн одоо ингээд ажлын байран дээр ингээд бас юм уур чадвартай туршлагатай хүн авья гэхэд одоо тийм хангалттай тийм хүний нөөц байхгүй байна. Хүн байхгүй байна гэдэг юм асуудал яригадаад байна тийм үү? Тий. Энэ чинь одоо ч гэсэн энэ хөвөр байж байгаа тухамдж байгаа том асуудлуудын нэг. Энэ юу вэ гэхээр ажлын хөлмрийн зах зээл дээрээс ажлын зараар тавиад компани аж ахуй нэгж ерөөсөө нийт авмаар байгаа ажлынхаа тооны 60% нь л одоо тэнцэх дүүцэх хүн авч чадчихын гэсэн ийм статистик байгаа. Өөрөөр 40% нийт эрэлт нь 40% нь хангагдаж чадахгүй байна. Ажлах хүчин шинээр хэрэг болоод байна. Тэгэхээр энэ дотоодын нийт бүтээгдэхүүн нэгж хүн доногдох дотоодын нийт бүтээгдэхүүн чинь
4000 байгаа тохиолдолд ягаад ч тийм ашигтай хэдийн бизнес үүсэхгүй байна. Тийм шүү дээ. За хэвийн явж байгаа бизнес бүгдээрээ л нэг тийм арга заасан зээлээс зээлийн хооронд ингэж явахаар наа чинь нөгөө хүний нөөцөө хөгжүүлэх зардал илүү гаргаж чадахгүй байна. Хизээ нэгэн цаг дуулуургаас баялгийг арт мөн хүртэж эхлэнэ. Тэгвэл тэр болтол чинь нэг 6-7 жилийн хугацаа хэрэгтэй надад бид нар. Тэгээд энэ хооронд бид нар яах юм? Өөрөө нэмээд зээлээ төлөөл ингээл мөнгөгүй байгаад ах юм уу? Тэгэхээр энэ хугацаанд бид нар юу их өгөхлөр хамгийн богинохон хугацаанд яаж одоо орлого нэмэгдүүлэх вэ? Дотоод нийт бүтээлтгүй нэмэгдүүлэх үү гэвэл уулуурхаан бус экспортоо хөгжүүлье. Тэгэхээр ойрын болон дундын хугацаанд уулуурхаан бус экспортоо хөгжүүлье. Тэгвэл тэнцээ чинь нэмэлт орлого үүсэж эхлэх юм бол тэр орлогоос чинь төрдөө бид нар ямар ч зарах цааж өнөөдөр Монгол одоо ингээд хүмүүсийн нийт иргэдийнхэн зээл хатгаламжийн нөхцөл байдлыг аваад үүсгэх юм бол банкны системдэр аваад үүсгэх юм бол дундаж Монгол өрх сарын хасах 80,000 төгрөгийн алдагдaltaй амьдэрч. Алдагдaltaй гэдэг нь орлого нь зарлагаа гүйцэхгүй байгаа юм. Тийм шүү дээ. Гэхдээ энэ чинь бидний тоо бай. Энэ нь 2020 оны бидний хийсэн одоо энэ юуны судалгаа шүү. Өө бүр хаа байсан юм. 10 жилийн өмнө байсан биз дээ. GDP-гээ бидний дотоодын нийт бүтээлтгүүний нэмэгдүүлэхгүй бол болохгүй нэ. Уулуурхаан бус экспортоо хөгжүүлэхгүй бол бид нар тэр уулуурхаан баялгийнхаа орлогыг хүлээгээд тисэхгүй байна аа Монгол хүн чинь. За дундаж өрх чинь алдагдaltaй амьдраад байна. Дээрээс нь бүх юмны үн одоо 2-3 дахин өссөн шүү дээ. Энэ чинь нөгөө нэг нийлүүлэлтийн одоо үсээд тийм ээ томсол үсээд логистикийн гацаанаас болоод бүх юмны чөвөн огцсон. Тэврийн зардал ер нь дэлхийн нийтэд өссөн. Эргээд манай ханш унж хэлсэн. Төрхийн ханш унсан тийм. Тэгэхээр энэ бол бид нар 3 жилийн өмнө хийжсэн судалгаанд гар бол хасах 80,000 төгрөгийн алдагдaltaй өөрөөр хэлбэл жилийн 900,000 төгрөг. 900-аас сая төгрөгийн зээл нэмэгдээд байна л гэсэн үг. Дундаж өрхийн зээл нэмэгдээд жил болгоомж сая төгрөгөөр нэмэгдээл байна л гэсэн үг. Одоо тийм над сая төгрөгч юм бол яг өнөөдрийн төвшөнд тулзаад зүгээр одоо 2-3 дахин өссөн гэж бодох юм бол сардаа нэг 240-аас 300,000 төгрөгийн алдагдaltaй амжиж байгаа гэж үү. Өрнөөс өрний хооронд л одоо бүр сүултээ бүр одоо юу гэдэг дундаж өрнөөс өөр биш бүр өөр нэмэгдээд байгаа. Харин дундаж давхарх байсан бол одоо ер нь эмзэг бүлэг рүү шууд гусаад л явж байна. Тэгэхээр энэ байдлыг одоо яаж арилгах вэ гэдэг дээр төр зэсэг та бүхэн ямар санал өгөх гэж байна? За тухай ерөөсөө л өгөөд байгаа зүйл бол богинохон хугацаанд. Тэр уулуурхаан баялагч нь ард өмнөдөө хуваарлагдаж эхэлтэл бид нар яах вэ гэхээр уулуурхаан бус экспортоо хөгжүүлэх гэдгийг ингээд 2019-оос 2023 оны худалдаа ажилтны танхимын одооны удирдлагын үндсэн гол зорилго бол бид нар уулуурхаан бус экспортоо нэг шат ахиулъя. За. Орлого нэмж өг, дундаж өрхийн орлогыг нэмж өгье. Гэдэг дээр л бид нар гол анхаарлаа тавьж ирсэн. Компаниуд яг ингээд гадагшаа экспортлох одоо бүтээтгүн үйлдвэрлэж байгаа нөхөр тэр нь одоо олон улсын стандартад хүрэхгүй байгаа учраас бас гадагшаага борлогдох магадлал нь бага байна гэдэг ийм янз бүрийн нэг юм хүндрэл гараад байна уу? За аливаа асуудал зөвхөн нэг хүчин зүйлээс юу хамаарахгүй. Маш олон хүчин зүйлийн нийлбэр дүн байж таардаг. За. За уулуурхаан бус экспорт гэж ярих юм бол үндсэн 3 бүтээтгүн байна. 1-р нь олуур, 2-р нь мах, 3-р нь самар. Бусад нь бол гар урлын болон одоо сүвнэрний бусад одоо жижиг дунд үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн байгаа даа. Үндсэн одоо манай орлогыг бүрдүүлж байгаа 3 бүтээгдэхүүн чинь бол энэ. Гэхдээ энийг бид нэр боловсруулж гаргах ёстой. Жишээ нь ноолуур бид нар жилдээ нэг их 80 төгрөгийн ноолуурыг самж аваад угаагаад тэгээд яг эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх юм бол манай Монгол улсын ноолуураар бид чинь дэлхийн ноолуурын 50% бүрдүүлж байгаа улс шүү дээ тийм ээ. Манай ноолуураар жилдээ нэг 20 сая ширхэг цамц одоо цамцаар бодох юм бол хамгийн өндөр үнэтэй бүтээгдэхүүн нэмээ үүтгэж гисэн бүтээгдэхүүн гэж бодох юм бол тийм ээ 20 сая ширхэг цамц үйлдвэрлэх бид нар хүчин чадалтай хүчин одоо тийм түүх хийдэг бэлтэж байна. Аа за. Гэхдээ бод амьдрал дээр бид нар хийдэг үйлдвэрлэж байгаа. Одоо 20% төрөхгүй л ах шиг байна даа. Юу 20%? 10%. Оо бүрөө 2 сая. Оо за за. Энэ хэдэн жуулчтай 1 сая цамц зарж байна тийм ээ. За. За тэгээ нэг өөртөө дотооддоо 1 сая хэрэгжилж байна. Өөрөөр хэлбэл бид нар 18 сая ширхэг цамц нэмээд үйлдвэрлээд энийг дэлхийн зах зээл дээр хүүтэн усуудад тийшээ оруулах гэсэн юм шиг тийм ингээд болох юм а бид нар түүхий дээр нь өгөөд байна л гэсэн үг. А энэ чинь өөр улс аваад хямдхан өгөөд байна. Хямдхан өөрөөс түүхий дээр нь өгчөд байгаа шүү дээ. Тийм. Би өгөхдөө бүр нэг аюултай юм. За. Дараагийн нэг ярих сэдв нь өгөхдөө бид нар бүртгэж татвараа тэндээс нь бүрэн орлогоос нь татвараа бүрэн авч чадахгүй байгаа даа. Оо экспортын орлогоос уу? Экспортын орлогоос орлогын албан татвараа төлөх хэрэгтэй аж ахуй нэг шүү тийм ээ. Тэгтэл change-үт чинь за. Нэг хүний нэр дээр нэг цаасан компани үүсгээд тэрийг орлогоо нуун дарагдуулах замаар за орлогын албан татвараа төлөхгүй байгаад байна шүү дээ. Өө бүрүү. Ингээд шудраг бас байдал үүсэж байгаа.
Тийм байна. За одоо 100 тэрбумын борлуулалт хийсэн бол 10 тэрбум гэж одоо бичээл. Аа. Тгээ гараа ирдэг. Нэгэнт экспортын татваргүй учраас энийг нь хяндаг газар гэж байхгүй. За татврын газар энийг хяндаг гэхэлэр экспортын бүртгэл нь байхгүй. За. А энийг хийдэг хариуцдаг төрсгийн байгууллага байхгүй. Нэг юм хуулийн цорхоо үүссэн. Төрсгийн байгууллагын уялдаа холбоо байхгүй. Тэгэхээр бид нэр энэ чинь нэг юм шудраг бус нөхцөл байдал үүсчихэд байгаа. Тийм бэ. Татвараа бүрэн төлдөг компани. Аа бүрэн төлдөг одоо change-уд. Тийм. Одоо уулын мод өндөртэй намтаа гэдэг шиг олон хүн сайн тамуудаа гэдэг шиг бизнес сотор чинь бас ийм одоо буруу зүйл хийгээд явдаг change-уд байна. За эдгээр айгүйх одоо энэ буруу зүйл хийж байгаа юм чинь цөөн. Гэтэ цөөн мөртлөө хортой. Яг гүхлэр эдгээр хувийн хвшлийн нэрийг барьдаг. Тийм үү? Бид нэр компани. Бид нэр мөнгө олох гээд явж гин гэж ингэж үүмүүлдэг. Хувийн хвшил бизнесийнхний өмнөөс ингэж нөгөө нэг юу гаргаж өгдөг. Санал гаргаж өгдөг. Өө ямар юмний тийм холбоо, ийм холбоо гэдэг. Эдгээр чинь энэ саналыг гаргаж өгөөд энэ төр засгийн хортой шийдвэрүүдийг одоо хаацаалах бамбай болж өгөөд энэ цогцолтыг яаж одоо ингэж бүглэх хэрэгтэй яаж зогсох. За энэ дээр одоо их томоо ажиллууллаа бид нар. Санал ажиллууллаа. Одоо энэ 4 жилийн хугацаанд ерөөсөө хөдөлж хөнгүүлдэр яамд одоо та бүхэн санал өгсөн л байх хэрэгтэй одоо. За уулуурхаан бус экспортыг хөгжүүлэх гэсэн чинь энэ нөгөө татрын орчин. Татрын орчин чинь болохгүй болохгүй шүү. Далд мөнгө. Энэ change-ийн тогтолцоо. Энэ мөнгө угаадаг тогтолцоо гэдэг юм чинь. Уулуурхаан бус экспортыг хөгжүүлэх хамгийн том садаа болж байгаа зүйл юм байна. Харин тийм. Яг үүндээ бид нар би энэ худалдаа ажилтны танхимын ажил авахаас өмнө юу гэж боддог байсан бэ гэхээр өө ин орсууд л өндөр татвар тавиад манай бараг заруулдаг юм байна. А хятад янз бүрийн 20 цэрэг шалгуур тавиад манай бараг заруулдаг юм байна. Ингээ Монгол улсын экспорт хөгждөг юм байна. Хоёр хөрш биднийг одоо боомж ирсэн. Энэ гомдлоо байнга ярддаг. За. Имэглэн баг гэж би боддог. Буруу гаднаас л хайж исэн юм биш үү? Гаднаас хайгаад байсан. За, тэгсэн чинь дотоод та байсан гэсэн үг. Тэгсэн чинь ерөөсөө дотоод та. Одоо жишээ нь хамгийн энгийн жишээ бодъё л доо. Сайн энэ ирээн Улаанбаатар ирээний зочиг тээврийн галт хэрэг. За. Явахгүй байлаа шүү дээ. Тэгээ сайн нэг явж эхэллээ. Тийм. Би энэ яагаад явахгүй гэсэн би одоо бас бодохдоо Монгол хүн хартаа юм чинь. Нүг хэлдэг байгаад л ингээд биднийг дээрлэхэд л боогоод байгаа юм байна гэсэн чинь. Би асуулаа энэ яагаад ямар шаардлага тавиад энэ манай галтрийг оруулах болсон гэсэн чинь. Гэхдээ одоо тэр нөгөө нойлч нь манайх ингээд нөгөө галтрийн нойлч нь дарангуут шууд нөгөө замруугаа газарлуу хөрсрүүгээ хасгаж байгаа шүү дээ, тийм. За тий. Одоо багоон цуугаад байна гэж байгаа. Тэгэнгүүт хятадс чинь тийм галтрийг байха болцсон юм байна л даа. Та нар биднээтэй адилхан тэр одоо энэ хүмүүсийнхээ тэр нөгөө нэг ялхцыг хураадаг юм жорлонгийн савта болгочооч энэ над вагоонуудаа гээд тэр нь хичнээн ширхэг вагоон байгаа бол доо нэг 20 ширхэг вагоон 20 ширхэг вагоонд энэ тосгоор тавих асуудал юм байл та. Оо за за. Энийгэ болгочвол та нар явуулдаг гэсэн манах тэрийг хийхгүй төсөн мөнгө байхгүй эсвэл юм нэг юм болохгүй. А тэгээ буруугаа чихтэй энийг хийж чадахгүй байгаа буруугаа чихэр хятадс бид нар боогоод байна гэдэг ийм зүйлрүүл ямар инэттэй мэдэж та одоо ингээд аялал жуулчлалыг хөгжүүлнэ гэж яриад байдаг. Тэгэхээр нөгөө нэг хөдөө жишээлбэл жуулчлал бол ингээд жорлонгийн асуудал хэцүү байна гэж ярьжсэн бол одоо энэ галт тэрэгний жорлонгоос болоод одоо урагшаа зорчих тий галт тэрэгний хөдөлгөөн хүртэл ингээд саатсан юм байна гэх юм шиг. Тэгэхээр би нөгөө нэг энэ нэвтрүүлгийн маань сэдвэн ам нэвэл гэж байгаа учраас бас сэдвэнд нь тааруулаад би энэ жишээнүүдэд татаад байна л да. Тийм ээ. Наач жишээ. Би бол одоо тань шиг л яг бодолтой байсан юм байна. Тэгэхээр бол манай вагоныг явуулахгүй тэг ямар учиртай ингэж би өнгөрсөн 7 хоногт энийг мэдлээ. Ийм хэлэн байсан юм байна. За хурсан. Тэгээ одоо ирэх биш нэг тосгор тавьсан байгаа үсттэй. За өнөөдөр галтэрэг явсан байгаа тэндээс л одоо асууя. За. Одоо бодвол энэ нэвтрүүлгийг үзээд хүн хариулах байлгүй хин нэгэн. Үнэхээр бид нар тэр жорлонгийнхон тэр тосгорыг ин хийсэн юм уу хийгээгүй байгаа юм уу? 20 ширхэг вагонд тийм төмөр сав суйрлуулчих. Ха. Хүн байгаа мó байхгүй мó гэдэг л одоо. Тий. Мэдхэртэд. За ингэж экспорт гэдэг юм чинь чухал юм байна. Экспортын дээр энэ далд эдийн засаг гэдэг юм чинь гараад ирлээ. Аа. Энэ далд эдийн засаг энэ олон жил тогтсон change-ийн тогтолцоо чинь төр засгийг авилгын сүлжээгээр атгцсан байт юм байна. Энэ төрийн дунд доод шат дээгүрэж гэлтгүй өрөөсөд одоо энэ уулуурхан мэдээж хэрэг манай төрийн томцооч энэ дандаа энэ уулуурхан асуудалд орооцтал уулуурхан л хэрүүлээгээд байж байна. Тэгэхээр уулуурхан бус гэд дүнэн том мөртлөө хүн мэддэгдгүй анзаарэгддэггүй. Голцоо энэ нөгөө нэг төрийн албаны одоо төрийн захиргааны албанд чинь 20 мянган 21 мянган хүн ажиллаж ашт юм байна. За. Энэ дотор чинь нэг ойролцоогоор нэг 20% нь бодлант осод байна. Миний бодлоор нэг 4 мянган хүн төрийн захиргаа. За. Ерөөсөө энэ амт шгөө нөгөө гол коррупци ч үүсгэж байгаа. Гол энэ change-ийн тогтолцоо энэ хуулийн цорхоо уйлдаагүй төрийн захиргааны уйлдаагүй байдаг ашиглаж авилга аваад байгаа. Авилгын системийг цохон байгуулад байгаа энэ хүсэл байна. За. Энэ чинь нэг нэг дотроо байгаад байгаа учраас ий чи тэмцэгч хэцүү.
төрийн захиргааныхан яаж саадуулж танихаар шийдэл одоо ингээд гадагшаага одоо экспорт одоо өөрөөхөн бас экспорт хийхээр тэд нар зөвшөөрлийг нь олохгүй ямар нэгэн саад тутгар тавиад байна уу зөвшөөрлийг нь удаан жишээ за махыг махыг аваад үзье за Монгол улсад одоо мах их хятад улс руу одоо манай Монгол улсын хамгийн том одоо махны худалдаа өгч чинь хятад улс байна шүү дээ бус нь бол логистик хөвд хэцүү учраас хэмжээгээр бид нар зараад чадахгүй нөтөхөндөө нөө босруулалтын шат чинь байхгүй учраас тэгэхээр хамгийн том худалдаа өгч чинь яхахгүй хятад улс байгаа за хятад улс өөр нэгэн дүрм журамтай тийм ээ манаас нүүдлийн ажхуй мал учраас нөгөө өвчм өвчин гэдэг янз бүрийн байх учраас энэ нэг стандарт тавина да за энд нь тэнцэх бас нөгөө нэг үнэхээр энэ стандарт барьж гин үү тийм ээ аюулгүй юм байдлыг хангаж гин үү бүхэн болгон биелэтэй ажиллаж гин үү ариун цэвэр ариутгалыг хийж гин үү гэдэг чинь нэг энэ чинь нэг мэдчих хэвээр байх хэвээр тэгэхээр төрийн захиргааныхын тэр нь очи шал за тэр нь шиг шалгадаг гэхдээ ингээ юу болж байгаа гэхээр нийт хятадс руу тэр шалгуурыг нь даваад зөвшөөрөл авсан 19 ажхуй нэгж байна за цаана хөрөнгө оруулалт хийчихсэн. Монгол болон гадны хөрөнгө оруулалт хийчихсэн 40 үйлдвэр байна. За. Бас яг айлхан баг гаргамаар байна шүү дээ мах. Экспортмор байна. Тэгээ бид нар зөвшөөрөл авъя. Ирээд бид нэр шалгаад өгөөч. Бид нар шаардлага хангацсан. Эсвэл шаардлага хангахгүй бол бид нар юу дутуу байгаа гэдэг хэлээд өгөөч. Аха. Гэхдээ өгцөн байна. А энэ зөвшөөрлийг нь аваад Монголын төр засгийн байгууллага одоо гайл хэдэн тал тэр материалыг нь аваад зүв байноу бүрэн байноу өөртөө бас шалгаж үзээд хэдэн тал руу тэр материалыг нь явуулах хэв. Гадаад ямар дамжуулна? Илцсэд ямар дамжуулна? Явуулж хэвчээ. За энэ материал миний мэдхээр би 2019 онд ажил авахад 64 компани хүсэлт хаана явж байгааг мэдтэхгүйсэн. Тухайн үед мэрэгжлийн хэлт байсан, хүн сүдэй аж ахуй юм байсан, гадаад юм байсан. Энэ гурван газрын хаана нэгдэр компаниуд бичгээр байхгүй юм бэ гэдэг. За одоо мэрэгжлийн хэлтэнд байхгүй болсон. Одоо тэгээд одоо хүн одоо 64 компани 19 нь зөвшөөрөлтөө 44 нь 45 нь миний бичгээр хаана байгааг мэдэхгүй байгаа шүү дээ. Зарим нь. За. Яг төрсгөн хариухгүй байгаа даа. Гэхдээ ям дээр байгаа юм шүү. Хамгийн дээр байгаа. Байхгүй миний бичгээр таа наа би ингээд оруулаа. Тэр хугацаанд хятадын засгийн газрын дүрм өөрчлөгдөж цахимаар материал оруулах гэдэг. За цахимаар материал оруулах хууч материал аваа. За цахимаар бүрдүүлээ. Ингээд энэ хүсэлт чинь хятадс руу очих хэвээр тоо. Очихгүй байгаа. 2023 оны 1 сараас 45 аж ахуйн нэгж хүсэлтээ хятадс руу явуулахаар өгсөн байна төрсгөрөн байгуулагд. За. За үүнээс 10 нь яваад 9 нь буцаж ирээд. За. Нэг нь л одоохоор хүсэлтэнд илгээгдсэн. Оо за за. Бусад нь одоо ямар шатандаа юунаас болоод гацаад байгаа өөртөө мэдхгүй болсон байна. Гэхдээ ямар нэгэн зүйл энэ дутуу байна. Энийг гүцээгээд эргэж хэлэхгүй нь үү? Одоо тэгэхээр ямар нэгэн байдлаар бид нэр гар хөндрүүлэхгүй л бол одоо бидэрт ямар аматаа гэж сууж байгаа л. Одоо би юу бол тэгж л хардж байна. Дээд төвшөндөө бид нар бүх боломжтой төмөй хийж байна. Сайд нар нь ч өөртөө энийг мэдхгүй байна. Засгийн газрын төвшөндөө ч энийг сайн мэдхгүй. Дунд төвшин гэдэг чинь өөр юм. Одоо энэ 30 жил хаанаас хаалт чинь тэр сайдаасаа тэр баг хийсэн хариуцлага хүлээгээ л устрын шийдвэр гараад тэгээ засгийн солигдож байгаа хорндоор эднэрт нь амрал байдаг юм байна л да. Тэгээ энэ нэг цөөн хүмүүс шүү. Энд дотор чинь сайн төрийн албагч. Энэ нэг төрийн ажлыг төрийн захиргааны ажлыг нуруунд аваад явж байгаа нэг байдаг шүү. Нэг газар очиход нэг бүхэлдээ нэг жигтэй байж байгаа. Энэ усудтай чинь зэрэгцээд энэний чинь завхруулаад далимдуулаад нэрийн бариа сууж идэг бас юм бүгд бүтгэдэг юм байна. Энэ бол чинь ялгах айгүй хэцүү юм байна. Аха. Одоо бид нэр төрсгийн хийж байгаа засгийн газрын хийж байгаа авилахтай тэмцгийн ажлын үр дүн гарч яхад энэ чинь дотор нь хин сайн хин мог ин ялхад агай хэцүү юм байна шүү дээ. Гэхдээ тэгэд махны экспортын дээр л ийм асуудал үүсэж байгаа юм байна. За тэгвэл одоо бусад нөгөө одоо ингээд нэг жижигдэнд үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнүүд одоо гадагшаа гарах одоо ноолорын бүтээгдэхүүн гадагшаа гарахад бас л иймэрхүү хүндрэл үүсэж байгаа. Тэгэн шүү дээ. Одоо ноолороор аваад үзье. Хамгийн том экспорт уулуурхан бус. Нэг их 80 төгрөгийн ноолоор бид нэр цуглуулж аваад самнаад гаргаж ийн тийм ээ. Тэгэхэр чинь энэ нэг их 80 төгрөгийн ноолоор чинь самнаа одоо угаагаад угаасан ажил хийгдэж байгаа юм чинь нэмээ өгтөх шингэсэн байх хэрэгтэй доо. Илүү үнэтэй нөгөө нэг анх авснаас л үнэтэй байх хэрэгтэй үстэй. Үгүй тийм шүү дээ. Одоо чи үнэгүй ажиллаад байгаа юм уу хин нэг нь? Тийм. Хин нэг нь үнэгүй угааж өгдөг юм уу? Үгүй. Тийм. Том төхөөрөмж ажиллаад цаг нь тогны мөг гараад ахин ажиллаад нийгмийн татгын шимтгэл төлөгдөө, татвар төлөгдөөд тэгээд сав баглаа хийгээд нөгөө тийж гаргаж байгаа даа. Тийм. Тэгтэл за 10% нь бид нар өөртөө ашигладаг юм байна. За нэг их 80 төгрөгийн чинь 10% насглаа 800 тэрбум боллоо. За. Тийм биз? 800 тэрбум болоод ноолорын экспортод гарах боллоо. За угааж байгаа юм чинь буцаад нэг их 80-ийн үнэтэй үнэлгээтэй боллоо. Гэтэл Монгол улсын нөгөө ноолор гаргасан статистик чинь 600 тэрбум дөрөвний ноолор гарсан байна. За. Нөгөө 400 тэрбум чи хайцсан. 400? Тий одоо нэг угаацсан, угаасны чинь нэм үүртгэж шингэсэн байгаа шүү дээ. Тий. Тэр хайцсан. Бид нар цаам хийгээгүй. Аа. Экспортор гараагүй, гайл дээр бүртгэл байхгүй.
нөгөө нэг нүүрсний хулгай гэдэг шиг энэ одоо гадагшаа гарсан ноолуурын экспортоос бас тал хувь нь бүртгэгдэхгүй алгуулчихсан. Ойролцоогоор нэг 25-аас. За тий, 30% бүртгэхгүй шүү, тий. Бүртгэгдэхгүй. Эсвэл үнэ дарцсан байна. Бодит зах зээлийн үнээсээ дарцсан байна. Өөрөөр хэлбэл авсан үнээсээ хямдхан зараад байна. Тэнд нэг нэг сайхан сэтгэлтэй хитэн чейндж байгаа юм шиг байна. Монголын малчинд өндөрөө нөгөөд тэгээ өөрөөсөө мөнгө гаргаад одоо хятадын компанид хямдханаар өгдөг. За. Тэгээ миний бодлоор тэр их сайхан сэтгэлтэй чейнджнер нэг 20 ширхэг сайхан сэтгэлтэй нэг тийм хүмүүс байна. Ер нь орлогоо нуун дарагдуулж мөнгө угааж байгаа хүмүүсийг та их сайхан сэтгэлтэй хүмүүс л гэж зүгээр яаж. Одоо та тэгж харж байна шүү дээ. Би бол их сайхан сэтгэлтэй хүн гэдэг өөрөөсөө мөнгө өгөөл алдагдлын нүүлэгэл ингээд нэг хятадруу хямдхан зараад байх юм байна гэж. Тэр бол тэгэл ойлгомжтой байл та. Тэгээ энийг ингээд төр засаг ингээд энэ асуудал дээр ингээд цэг тавиад ингээд ямар ч гэсэн энэ экспортод гаргаж байгаа тэр ноолуурынх нь юг ингээд тоо ёсоор нь ингээд бүртгэхэд орлогоо ингээд татвараа бүтэн аваад авах юм боломж байдгүй юм. Татвар ялбар нэг юм ажиллаж байна. Энд энэ нөгөө зорилгын үрэнд ном ёсоор нь бид нар бүртгэх хэрэгтэй байна. За тий. Бүртгэхгүй болохоор татвараа бүртгэж чадахгүй шүү дээ одоо. Тий, эргэлтийн өрөнгө, эргэлтийн өрөнгөө зээл авч чадахгүй байна. Тий. Одоо ингэж юм л да. 15 доллараар авсан самраа. Тийм ээ, боловсруулаад 15 доллараар бүтсэн самраа 2 доллараар бүртгүүлээд экспортлж байна. За ингэхээр нөгөө хүний чинь чи ном ёсоор нь Европын зах зээл дээр шууд зарчаач ээ гэж ярихаар ялагдталтай юм шүү. Татврыг нь би нөгөө нэг юу гадаадд очиод тээвэрлээд маркетинг хийгээд татвар төлөх надад эргэлтийн өрөнгө байхгүй байна. За банк тэр юм эргэлтийн өрөнгө нүгэй гэж юм. Гэхдээ чи үнэхээр яг надад одоо бүтээгдэхүүн ноолуураа юм уу маха юм уу? Яг чи энэ сая долларын ноолуур юм уу мах юм уу самар юм уу чи гаргасан юм уу? Тэр бүртгэлээ гаргаад ирэхэд тэр бүртгэл нь байхгүй. За. А тэр хүний бүртгэл дээр нь татвард мэдүүлсэн дүн дээр нь ердөөсөө л 200 сая долларын бүтээгдэхүүн гаргасан байх гэж байгаа. Тэгвэл тэр банк чи яаж итгэж тэр хүнд сая долларын зээл өгөх юм? Болохгүй гоз. Тэгэхээр энэ бүртгэл гэдэг чинь айгүй чухал юм байна. Энд нэг юм гоцоо алдагдаад байгаа юм байна гэд. За ингээд энэ талаар танхим судалгаа хийлээ. Тэг гайл татварын байгууллагч чинь бас ингээд энэ авилгачд тэр чэнжүүдтэй хувилтчад байна уу? Одоо өөр эсвэл би бол тэгжил хардчихлаа гэж харж байна. Өөр одоо гас гаргалаа байхгүй шүү дээ. Харин одоо тэг наадмаар хүмүүс нь бүртгэхгүй байгаа шүү. Бүртгэж тоосууд нь бүртгэхгүй байна. Наадмаар одоо юу байна? Одоо нөгөө начны найраа гэж байд юм уу байдг юм уу гэдэг одоо бид нар чинь хэдэн жил маргаж байгаа. Тий. Тэрнтэй л адилхан. Энэ чэнжүү дотор чинь татвараа нуугаад байгаа, орлогоо нуугаад байгаа, ловер хийгээд байгаа хүн байна уу байхгүй гэдэг дээр л одоо бид нар эцсийн шийдлээ олчих чадахгүй байна. Одоо би энгийн жишээ аваад үзье. Одоо бид нар маха бид нар 2.5 доллар зарж байгаа килограммын тийм ээ. А гэтэл Сингапурын нэг юм хагас болсруулсан хямны брэнд байна. Одоо зөв өмнөд Азад бараага хитэр зарж байгаа нөхөлтөр килограммыг нь 80 доллараар зарж байна. Сингапур ус малтай юу? Би мэдэхгүй байна. Малгүй бах. Гэхдээ Сингапурд үйлдвэрлсэн, Сингапур технологиор үйлдвэрсэн хям 80 доллар байна. Монгол ус энэ малтай гэж байна. Бид нэр 2.5 доллараар хаа өгч дээ. Гадаадын хүн суугаад махишин татаад бүрэн хийлээд 40 доллараар зарад байгаа. Бид нар ягд 2 доллараар өгөөд тэд нар ягд 38 долларын зөрүүгээр энэ бүрэн хийсэн амтсан байна. Ашиг болоод байна. Тий. За тэр нэг одоо энэ Монгол улсын самар гэдэг нь Монгол улсын номер 3 уулархан бас экспорт. Нийт Монгол улсад ургаж байгаа самрын нэг 30% нь түүх эрхийг нь байгуулчны яам өгөөд тэрийг нь аваад тэр нь угаасаа нэг газар таягдаад нэг байгалийн жамаараа одоо газар та шингэдэг бүтээгдэхүүнийг шүлэн өгч байгаа. За тэрийг нь аваад бид нар эрэлт хэрэгцээ тавга зах зээл үрдлэхин зах зээл өнөө айгүй өндөр үнэтэй одоо уурга өндөртэй тижэл өндөртэй бүтээгдэхүүн учраас ховор байдаг бүтээгдэхүүн. Ерөөсөн Орос, Солонгос, Монгол улсад л байгаа дах бүтээгдэхүүн. За тэгээд зарим Турк гэдэг гисэн Афганистан гэсэн зарим цөөхөн газрын цөөхөн хэмжээгээр бол энэ бүтээгдэхүүнийг 10 доллар авцагаар чинь болсруулалт хийгдэд тэг ашиг үүсгээд 15 доллараар зарж байна да. Тийм ээ. Тэгтэл одоо бид нар бүгдээрээ энэ самар чинь бид Германы, Америкийн зах зээл дээр очиж дэлгүүрт нь одоо тэр Costco, Walmart шүү юу гэдэг нь бидний сайн мэд Германы одоо Edeka гэдэг нэр гээд дэлгүүр өгдөг. Тэнд яваад орохоор эн чинь килограмм нь 80-аас 90 доллар гэд байж байна. Одоо 100 грамаар савлцсан байгаа шүү дээ. 100 грамаар 9 доллар, 7 доллар гэдгээр савлцсан. За. 60 грамаар савлцсан гэж байгаа шүү дээ. Тэгэхэд бүх цөмөх энэ ажлын бидний чинь хийчлээ. Тэг яагаад бид нэр 15 доллараар өгөөд. Тэ? Тинчээ болохоор эдгээр авангуудаа Германд аваачаад 80 доллараар зараад байна гэдэг л. Энийг би хийж чадахгүй юм уу?
би ин гэлгэрүүдэн дотор чи ингээд хийгээд ингээд герман руу шууд зарч чадахгүй юм уу? Аа. Би чадна. Ингээд чадах залуучууд байна. Аа. Тэгээд нэг гомд гаргаж байна. За. Яагаад энийг ингэж хууль бусаар хуулийн бус аргаар авч явж түүхий дээр наваад урд авч боловсруулаад баруун руу гарах зараад байгаа юм бэ? Аа. Хууль тогтоомжийг бүгдийг харах юм бол Монголд л бид нар үйлдвэрлэж шууд экспортлох гэсэн. Уг нь Монголд л энэ валютыг үлдээмээр байгаа байхгүй тийм үү? Чи Монголд орж ижиж нөгөө бид нар уул уурхаан баялагч нь эртэл бид нар чинь амиа арах цаах гэсэн чинь тэгэхгүй бид нар чинь одоо чинь эрүүл мэндийнхээ эмнийхээ мөнгийг төлж чадахгүй юм жинд очиод байна шин. Тэгсэн мөртлөө бид нар ягаад энэ амархан хялбархан мөнгө олж болох боломжтой энэ зүйлсээ бид нар өгөхгүй байна гэд ингээд би дахиад ухчих юм л даа ухаад байна шүү дээ. Шийдвэрийг гаргуулах гал энэ төр зэсгээ гаргуулах гал. Ингээд нөгөө энэ чинь эргэлтийн өрөнгө тутагдаад байна. Одоо энэ чинь тээвэрлээд аваачаад Герман улсын татрыг нь төлөөд агуулах хадгалаад тэгээд дэлгүүрт уутлаад рекламадад зарах хугацаа орно доо. Энэ хугацаанд манай Монгол улсад нөгөө банкнаас зээл авсан байгаа шүү дээ. Хамаг хөрөнгөө барьцаалаад энэ хүн чинь өлтөр хийцэн. За тэгээд байга жаахан мөнгөөр ахт үгээсээ найз нөхдөөс цуглуулад эргэлтийн өрөнгө үсгэсэн. Тэгээд банкнаас зээл авах хөөр банкны зээлийн хүн одоо асар өндөр байгаа. Энэ бизнесийн зээлийн хүүг ер нь бууруулах тийм бодлогоор төр дэмжих асуудлыг та бүхэн тавьж үзсэн үү? За, уул уурхаан бус экспортн дээр ялангуяа экспортын экспорт финансын буюу олон улсад ойлгомжтой. Энэ нь экспортын санхүүжилтийн тогтолцоо гэдэг. Аа. Гадаашаа зарахын тулд экспорт финансын гэдэг юм хэрэгтэй. Өөрөөр хэлбэл гадаад руу Монгол төгрөгөөр энэ чинь аваад юм үйлдвэрлэлээ. Аа. Зарагдах нь тодорхой бараг гэрээнд байгуулагдсан байвал төр хугацаанд экспортн зориулсан зээл өгөөд буцаж оруулж ирэхтэй валют оруулж ирээрэй. Тэр юань байна уу, рубль нь байна уу? Доллар нь байна уу? Йен нь байна хамаахгүй. Энэ экспортын зээл дэлхийн бусад улс орнуудад хэдэн үе хүүтэй байдгийн жилийн. За. Манай Монголд одоо зарим бол 30% таах юм шиг. Одоо орчин үед бол бүр хасах зээлтэй болсон байна. Өөрөөр хэлбэл экспорт хийсэн хүнд бүр нэмээд мөнгө өгдөг болсон байгаа шүү дээ. Японд нар бол За. Чи бараг экспортод зарах юм бол чи ингээ бүх юм хийчих. Дээрээс нь чамд улс орнуудад 6% гэх юм бол 6% би чамд нэмж өгье. Ягаад гэвэл чи гайхамшигтай хүн чи гадаадад очиод бараа зарч чадсан байна. Чи гадаад манаа болсод валют орж чи ажлын байр бий болгосон байна. Чи төрийн хамгийн том амлсан, иргэдийн өмнө амлсан үүргийг чи гардаж хийсэн байна. Тийм учраас чамд мөнгө өгье гэдэг үгж байгаа байхгүй юу? Зөө зөө зөө. Аа. Манай Монгол эсэргээрээ биш үү? Өөрөөр хэлбэл үүсгэж байгаа тэр ажлын байр бий болгож байгаа, орлого олж ирж байгаа, валют орж ирж байгаа үнц чинь наадаг хүүний алдагдлаас чинь илүү чухал юм а гэж төр нь ухамсарлаад экспортын зээл гэдэг зүйлийг гаргаад байгаа. Манай экспортыг дэмжих санхүүжилтийн тогтолцоо гэж байхгүй. Уг нь экспортыг дэмжих одоо юм бодлого гэж одоо яриад удаж байна шүү дээ. Яр харин хамгийн дуртас идэв. Хамгийн гой сэдв, pop сэдв. Бүхэн яг дуртай. Одоо юм экспортлыг бол байхгүй шүү дээ. Иргэлтийн өрнө гэж. Тийм учраас энэ нөхцөлт чинь яах вэ? Надад зээлийн өндөр хүүтэй учраас би тэр түүхийд чи өөрөө авч хадгалж бараа үйлдвэрлэж чадахгүй байна да. Хүн яваад байгаа учраас би чадахгүй шүү дээ. Тэгэхээр хин нэг чи авчаад байгаа энэ түүхийд. Нөгөө сул мөнгөтэй, баг хүүтэй мөнгөтэй нөгөө төрн экспорт чи бараа үйлдвэрлэх юм бол чамд мөнгө өгье гэдэг татаас өгж байгаа нөгөө хятадын чинжүүч нь орж иж бэлэн мөнгө өгч авчаад байна шүү дээ. Тийм байх. Ингэхээр бид нар нөгөө нэмэн өртөө шингэх бидний нөгөө нэг тавьсан нөгөө дотоодын нийт бүтээгдэхүүнээ нэмэх зорилго чинь хайцсан байхгүй болчиход байгаа. Энэ чинжийн тогтолцоог ер нь халж болтгүй юм. Одоо маш олон одоо асуудал төр ингээд эдийн засгийг боомлсон тийм асуудал үүсгэчихэд байна шүү дээ. Монголд валют үлдэх бүх нөхцөлийг нь хаагаад байна шүү дээ чинжийн тогтолцоо чинь. Яа бид нар чинжийн тогтолцоо гэдэг нэрлэдэг чинь ихлээр нэг тийм нэг харийн гадаад дайсан амар мангас юм шиг байна. Яг л одоо тийм. Яг л бол энэ худалдааны нэг хэсэг мөн. Яг л худалдааны бизнес мөн. Аа бид нарт л айлах хүмүүс. Амьдрахын төлөө л явж байгаа болсод. Аа зүгээр эднэрийг тэр нөгөө нэг зөв тогтцоонд нь оруулаад тэр зөвшөөрлийг нь ийм нөгөө авилах хүн сурталтай биш болгоод тухайн салбарыг өөрөө удирдах боломжийг нь олгоод тэгээд гол нь бүртгэлийг нь сайн хийгээд төр татраалсан авал да. Тэр бүртгэлийг нь сайн хийгээд хэлдэг. Тэгэх юм бол эн чинь хэвийн худалдаа болж үрэх гэдэг. Бүртгэлийг нь хийхгүй мөнгө угаадаг, далд эдийн засгийг хөгжүүлдэг, татраас нуудаг болчоор эн чинь change гэдэг үг болж хувираад байгаа. Тэгээд энэ шудраг бусаар хин нэг нь хямдхан өртгөр бараг зараад гарч яаж ном ёсоор нь бараг зарж байгаа юм чинь зах зээл дээр очих юм ба. Одоо герман дээр бид нэр герман дагуулад очлоо л доо. Арабад бид нар очлоо. Эсвэл германд очлоо. Та нар манай энэ ноолуурын цанцыг аваатгаж, ноолуурыг аваатгаж. Эсвэл та нар энэ манай самрыг аваатгаж, махыг аваатгаж гэдэг очиход. Үгүй яг танаа бараагийн чинь хэд хүн 1-2 доллар хямдхан санд болгоод байна шүү дээ. Тэр чинь би яаж авах, би мөнгөөл бодно шүү дээ гэдэг зүйл яваад байгаа юм. Бүр тэгэд Монголд үйлдвэрлэх гэсэн юутай шошготой биш үстэй. Үгүй мэд энэ China гэдэг. Тэр түүхийд нь Монгол. Монгол шүү дээ. Энэ чинь ноолуурын 50% бид нар.
Дэлхийн ноолын 50% бид нар нийлүүлж байна. Дэлхийн самрын одоо энэ хушны самрын 30% Монгол улс нийлүүлж байна. За мах бид нар одоо 20 сая малыг жилдээ бид нар зааслаа зарах боломжтой. Тийм. Тийм ээ? А гэтэл бид нар чадан ядан гуйм байж энэ хүн цуртлыг даван байж нэг 10-15 сая махыг л бид нар зарч чадчихжээ шүү дээ. Монголын одоо бүтээгдэхүүнийг одоо үнгүүдүүлэх ийм бодлого бас эсэргээр цаанаа яваад байна уу гэж харагдаад байна. Тэгэхээр энэ хэрэгэлд нэг буруу нь хайгаад байгаа. Бид нар өөрсдөө энэ шаардлага тавихгүйгээр бид нар өөрсдөө энэ татвар тогтолцоогоо сайжруулахгүйгээр энэ экспортын санхүүжилтийн тогтолцоогоо бид нар нэхгүйгээр шаардахгүйгээр зөв шаардлага тавьж энэ дөрөвдөг засаглалтаа хэвлэл мэдээлтийг зөв ажиллаж төр засгийг энэ шахахгүйгээр бид нар гадны хөрөнгөний буруутгах болохгүй байхгүй юу? Экспортын санхүүжилтийг одоо дэмжихийн тулд Монгол банк болон арилжааны банкудтайгаа суугаад танаа танхим ингээд нэг санал тавиад тодорхой юм бодлого одоо сангийн яамч гэх юм уу засгийн газартаа ингээд тодорхой зөвшөлдөлд орч болохгүй юу? Бага тийм санал тавьчихсан 2 жилийн өмнө 3 жилийн өмнө энэ судалгаач нь тооцооч нь саналуд чинь бүгд эдийн засгийн эрчимжүүлэх тэр хоёр эзэн хоёр 22 хөтөлбөрөөс үүдэлтэйгээр дараа нь экспорт уулуурхан бус экспортыг хөгжүүлээ гэгээд явхад энэ бүхэн чинь гараад энэ санал нь хэрэг Монгол банктай очиж ярилцаад энэ экспортын санхүүжилт ямар хэлбэрээр авах хэв, мөнгөнд дүн ямар авах хэв, улсын хурлын дарагтаа очиод улсын хурлаа яриад. За арилжааны банкудаар дамжих юм бол ингэж явна гэдэг дотоод журмаа гаргаад санамжчгээ байгуулад ингэ бэлтгэсэн. За жилийн хэдэн хувийн хүүтэй гэж энэ бол ихний байдлаар 6%. Оо ийм баг бол 6% төгрөгийн зээл өгнө. А та нар төгрөгнөөс доошо бол орохгүй шүү гэж байгаа. А ингэнгүүт олон улсын байгууллагууд, донор байгууллагууд за 6% зээл байгаа бол бид нар өрт толгоосон эмгэгтэй хүний үйлдвэрлэл байх юм бол бид нар 3% даач. Эсвэл бол хөдөө орон нутгийн чинь хөдөө орон нутгад явах юм бол бид нар 3% даач. Яг л та нар экспортыг бий болгоод ядуурлыг бууруулах гад бай, та нар эмгэгтэйчүүдийг ажилтаа болгох гад бай. Тим юм чинь бид нар бас наадах чинь хүүнээс нь дэмжиж дүн гэдэг байгуул. Гол нь та нар энэ тогтолцоогоо бий болгочих чи. Тэгвэл бид нар юм мөнгө зарцуулж байгаа гэдэг ойлгомоор байна. Гэхдээ тэр Монгол банкын 6% гээд ам гарцсан юм байна шүү дээ. Тэгээд одоо тэр мөнгөнд одоо арилжааны банкудаар гарна шүү дээ. Тийм, Монгол банк санал өгч. Банктэр очиж гацсан шүү дээ. Үгүй ээ, үгүй. Хувийн хэмжил гацаагүй шүү. Төр засгийн шийдвэр чи гацсан байгаа юм. Ямар шийдвэр гэдэг вэ? Бидний сэтгэл ойлгоод юу гаргацсан байна? За. Цахимж гаргацсан байна. За. 2022 оны 11 сард энэ экспортын санхүүжилтийн тогтолцоо гэдэг нэмийг бий болох хэрэгтэй байна. Тэгэхээр энэ тогтолцоог бий болгох одоо ажлын хэсэг байгуулла. Аха. Зөвлөл байгуулла гэж зөвлөл байгуулах захирамжинд гарсан. Тэр зөвлөл хуралдааг байна. Яагад гэвэл энэ ноолуурын болон энэ бусад экспортын дээр бид нар ямар баримтлал бодлого баримтлахын гэдгийг засгийн хэмжээнд төр засгийн хэмжээнд шийдэж чадахгүй байгаа учраас хоорондоо маргалдаад байгаа учраас энэ зөвлөл хуралдахгүй байна. Энэ зөвлөл хуралдахгүй болохоор энэ экспортын санхүүжилтийн тогтолцоо гэдэг зүйлийг гараагүй. Экспортын санхүүжилтийн тогтолцоо. Жилийн өмнө ерөнхий сайдын захирамж гарчаад байхад одоо энэ зөвлөл нь хуралдахгүй байна гэдэг чинь уул нь бол эн чинь Европын зах зээл дээр бараг 70,000 нэр төрлийн бараг одоо ингээд татваргүй оруулах юм ирэхэ авчаад 20 жил болчих. Ирээний замын үдийн чөлөөт бүсд үйлдвэрлэх юм бол бүр түүх хийдэж гэсэн татваргүй сабагдаа татваргүй аваад үйлдвэрлэх зарах хэрэгтэй. Яагаад ашиглаж чадахгүй байна? Тэгэхээр энэ дунд шатанд доод шатанд төрийн захиргааны албанд үүрлсэн одоо миний хэлж байгаа тэр нэг 3-4,000 гүн байгаад байна гэж чинь 21,000-аас. За. Энэ ажил чинь тэнд дээр аягүй гацаад байна. Энэ дүнгийн энэ чинь 30 жил. Улсын эдийн засаг ингээ охроос ууж байгаа хэвчээ. Одоо яг тийм шүү дээ. Одоо энэ 30 жил энэ тогтолцоо чи яваад ирсэн. Хин чинийг анхаарж байгаагүй. Өөр юмтай зурлацгаагаад эргээ харсан чинь энд нь ийм авилга коррупцийн тогтолцоо үүрлсэн байгаад. Одоо эн чинь ингэсэн байлээ шүү дээ. Авилгын индексээр манай улс чинь тэр нөгөө бүр улаан 5 дугаар зэрэглэн гэдэг ангилтай. Тэр нь яадаг вэ гэхээр хууль тогтоомж зөөлөн дэд бүтцээ авилгынхаа тогтолцоонд нийцүүлж гаргадаг улс гэдэг хүртэл биднийг одоо тамирчилж байна. Бүр авилгал одоо бий болох нөхцөлийг хуулиараа бүрдүүлсэн. Хуулиараа бүрдүүлж өгдөг. Яас их. Шинэ гарч байгаа хууль журам дүрм нь одоо энэ ч болоод миний хэлж байгаа зүйл. Уг нь одоо авилгалтад тэмцэх энэ хуулийн одоо нэлээд чангатгаад л байх шиг байна шүү дээ. Энэ ажил чинь амар биш юм байна. Одоо түрүүн би энэ экспортыг уулуурхан бас экспортыг хөгжүүлэх ажил. Дөрвөн жил дотор би чадна гэж бодож амлалт өгч би энэ ажлыг хийсэн. Тэн дөрвөн жил чинь яг ковидын 2 жил гэж би өөрийгөө нэг юм тайтгаруулсан юм л да. Тэгтээ энэ чинь надад бас одоо чамлалтай санагдаад. Тэг түрүүн өөрөө хийж чадаагүй. Та одоо ингээд дунд шатанд амжилтсан. Тэг энэ 2 жилийн одоо ковидын бус үед олдсон 2 жилдээ би дунд шатан дээр стейшн үлдэж чадахгүй л би гацлаа гэдэг. Тэгэхээр дуусгаагүй ажлууд байна. Энэ чинь яг бизнес хийсэн хийж ирсэн улсууд танхимын удирдлагад гар
одоо бүхэлдэн менежментэд гарч ирсэн анхны тохиолдол ч тийм. Урд нь бол яг хүн нэг төр засгаас төрийн байгууллага байсан учраас тэндээс уламжилж ирсэн. Төрд ажиллаж ирсэн усууд энэ нөгөө нэг гүйцэтгэх удирдлагыг хэрэгжүүлж ирж ирсэн учраас нөгөө бас яг бизнесийн онцлогоо бас мэдгүй байсан үе. Бизнесменүүдийнхээ сандлыг цааш нь дамжуулдаггүй ч байсан. Яг дамжуулж байгаа. Яг нөгөө төр засагчин илүү хүчтэй байсан байхгүй. Тэгэхээр эндээс гарах арга нь одоо ямар ч хэсгээс бизнесийн салбраас бизнес хийжсэн усууд өөрсдөө энэ танхимын гүйцэтгэх удирдлагыг авсан анхны тохиолдол. За энэ хугацаанд ихний шатнд бол танхимаа чадахжуулах, бэхжүүлэх. За ингээд танхимынхаа одоо өмнө нь 96 оны хууль байгаа. Энэ хуулаа сайжруулах. Яаж энэ танхимаа илүү чадхтай болгож төр засагт бодлогоо одоо хүлэн зөвшөөрүүлж чадах. Энэ суурийг тавих байсан ихний ажил энэ бол тодорхой хэмжээгээр бол бүрдэж хийгцэн гэж бодож. Одоо танай танхимын гишүүн компаниуд гэхээр хичнээн хэмжээний хичнээн компани байна. Тэдрээс одоо жилбэр ингээд нэг татвар авч ил одоо энэ санхүүжилттэй босгодог байх гэж би бодоод байгаа шүү дээ. Тийм. Нийт одоо манай танхимын гишүүн гэвэл 5500 гишүүн байна. Хөдөө орон нутгаас 2500. За Улаанбаатар хотоос нэг 2800. За ингээд 5300 гишүүнтэй. Тийм. За энэ дотроос бас яг идэвхтэй үйл ажиллагаанд оролцоод олон нийтийн ажил шүү дээ. Тэгэхээр олон нийтийн ажил энэ идэвхтэй үйл ажиллагаанд оролцоод одоо яг татвар гишүүнчлэн татвараа төлөөд юм уу идэвхтэй үйл ажиллагаанд одоо хууль саналаа өгөөд явдаг компани гэвэл цөөхөн. Тэгэхээр энэ сарын сүүлчээр Монголын худалдаа ажилтнуудын дахмын дараагийн удирдлагыг одоо сонгох ийм одоо хурал болно гэж байна шүү дээ. Тэгэхээр та бүхэн одоо ажлаа хүлээлгэж хөтө ямарсан ч гэсэн өнгөрсөн 4 жил бид нэр бас чадах чинээгээр ажилласан шүү гэдгээ одоо дараагийнхаа одоо удирдлагад хаалгаа өгөх чинь. А гэхдээ энэ хууль одоо батлагдаж чадах юм бол энэ бизнесийн орчин ер нь одоо танхимын одоо ажиллах орчин хэр зэрэг сайжирч чадах юм. За одоо нийсэн 30 бүртгэлтэй 30 мянган аж ахуй нэгж байна тийм ээ. Дотор нь ямар нэгэн байдлаар тайл өгөөд явж байгаа. Тэр дотор одоо нэг жижиг дуун, төвц дэлгүүр, захын лангууд нэр гээд байж шээ. Бүгд л хувийн хвшлийн аж ахуй нэгжүүд. Ямар нэгэн нэгжүүд аян бүхэнд нэг чинь хамарсан, хамрах хэмжээнд бид нэр мэдээлэлч хуваалц чадахгүй байгаа. Улсын бүртгэлийн газар одоо тийм мэдээлэл хуваалцахгүй нь ойлгомжтой. Тэгэхээр төр засагч юу болоод байгаа? Тэд нар юу гэж байгааг тийм бид нар цуглуулж төр засагт ойлгуулах хэрэгтэй. Тэгэхээр нэгдүгээрт энэ хамрах хүрийг томсгох боломжийг олгоно. Тийм ээ мэдээлэл нь ядаж очдог, солилцдог хэмжээнд очих хэрэгтэй. Хоёрдугаархан ийм зүйл байна. Монгол улс өргөн тал нутагтай. Монгол улсын нөөтийг одоо бүтцээр наваад үсгэн бол нөөтийн бүрдүүлж байгаа 32 үндсэн салбар байдаг юм байна. Тэр ихний эжэнд 32 ширхэг ийм салбарыг хариуцсан танхим үүсэж тэгээ үндсний танхимтайгаа нийлж энэ асуудлаа төр зөсгтэйгээ хилцэр гэдэг. Өөрөвлөл тухайн бизнесийн орчин бизнесийн салбарт ажил хийж байгаа компаниуд нь асуудлаа шийдвэрлэхэд илүү дуу хоолойтой байдгийг нүслийг бүрдүүлэх ийм одоо хуулийн шинжилтийг. Худалдаа үйлдвэрийн танхимаас жил болгон одоо шилдэг татвар төлөх ч юм уу, шилдэг одоо топ аж ахуй нэгжүүдийг тодруулдаг шүү дээ. Тэгэхээр танай аж ахуй одоо энэ тодруулахдаа ямар шалгуурыг хадаа хангасан компаниг илүү одоо яг тийм жишээлбэл татвар хамгийн сайн төлснэг шалгуулдаг юм уу, эсвэл өөр ямар шалгуур байна? За Монгол улсын топ 100 аж ахуй нэгж гэж шалгуулт байдаг. Энэ бол Монгол улсын засгийн газартай хамтарч хийдэг. Энэ бол 5 дөрөн үзүүлэлтийг авч хийж байгаа. Нэг нь нийт орлого, хөрөнгийн хэмжээ, нийт ажиллаж байгаа ажиллах хүчин буюу ажлын байр. За тэгээд төсөн татврын хэмжээ. Гэдэг ийм дөрвөн үзүүлэлтийн нийлбэрийг яг статистик мэдээллийг нь авч жагаад тухайн хариуцсан яамд агентлагийн газруудын төлөөлөгчлөр нь ирж жагаад за яг статистик юм байна энэ үнэн зөвгээд тэгээд нийлбэр үнэлгээгээр нь тавиад Монгол улсад эдийн засгт хамгийн том хувь нэмэр оруулж ирж байгаа. 100 аж ахуй нэгжийг аль бишээр зарлаж байгаа. Зөвхөн хитгэн л нэг томоохон компаниуд л дандаа жил болгон ингэж ээлжилж шалгараад байгаа харагдаад байна. Тэгэхээр энэ бас нэг юм тодорхой бэр нэг юм юу байна уу? Хүрээлэл үүсчихэд байна уу гэж би хардаж байна. Энэ бол ерөөсөө эдийн засгт оруулж байгаа хувь нэмрээр гэхээр нөгөө нэг манай улс чинь өөрөө зөвхөн том аж ахуй нэгжтэй аж үйлдвэрийн улс биш. Нэмэн үүтэг шингээсэн одоо үйлдвэрлэл явдггүй болохоор нөгөө л уулуурхан хэдэн компани банк санхүүгийн компани. За ингээд нэг барилгын болон үйлчлэгээний компани гэдэг. За тэгээд хүнсний нэг цөөн үйлдвэрлэл орж ирж байгаа. Онцгой татвартай компаниуд орж ирж байгаа. Ийм л болчоод өөрөөр бидний нүү эдийн засгаа солонгоруулах гэдэг үндсэн хэрэгцээний чинь илрэл мөн л дөө. Энэ одоо топ 100 чинь одоо энэ хитгэн салбар дотор байгаад байгаа гэдэг. Магадгүй худалдаа аж үйлдвэрийн танхимыг одоо сайн санхүүжүүлсэн ч гэдэг юм уу, эсвэл одоо таны дотны найз нөхөд чинь бас энэ жил нэг намайг шалгаруулахад чи нэг жаахан дэмжиж өгөөч гэдэг нэг юм гуйлт хүсэлт ирдэг болов уу гэж яасан чинь. Энэ нөгөө цэвэр статистик тоо үзүүлэлт энэ юусэн Монгол улсаас аль бийсээ баталгаажсан статистик тоо үзүүлэлтээр байдаг учраас энийг өөрчлөх ямар ч боломж байхгүй.
За энэ компани тетэн дүрний татвар төлсөн байна гэж мэдээлэл өгөн. Энэ компани тетэн хүн ажиллалаа нийгмийн татвар шийтгэл төлсөн байна гэж. За энэ компани тийм ашиг олсон байна гэж сангийн амн өгөөд. За энэ компани тийм хөрөнгөтэй байна гэж улсын бүртгэл нь улсын бүртгэл ерөнхий газар нь өгөөд. Ингээд энэ нийлбэрүүдийн нэмээд гараад ирсэн нэг шууд автоматар тэгэхээр зарлахыг нь танхим энэ нөгөө хувийн хэвшлийн компаниуд учраас зарлахыг нь танхим хийж байгаа болохоос биш цэвэр статистикээр үндэссэн. Аа. За тэгвэл топ зүг шалгаруулахад ямар нэгэн лобби орох боломжгүй гэж та тайлбарлалаа. За тэгвэл тэр жил болгон одоо танаа худалдаа ажилтнуудын танхимаас одоо шалгаруулдаг нөгөө энтерпренеор аж ахуй нэгж одоо хуучин одоо бизнесмэнүүдийг шалгаруулдаг гэдэг шүү дээ. Тэрэн дээр одоо ямар шалгуур орд тийм. За энтерпренеор бол цэвэр одоо нөгөө нэг танхимын гишүүн компаниуд өөртөөхөө хүсэлтийг өгөөд би одоо энэ жил их сайхан ажилласан тул би бас хамт олондоо тий энэ хамт олон маань ингээ мэрэж сайхан ажилласан тул урмын бодоод дээрэс нь би бас шинэ бүтээгдэхүүн танилцуулсан тул шинэ хөрөнгө оруулалт хийсэн тул би тэрийг нийгэмтэй хуваалцмаар байна. Би хамт олноо урамшуулмаар байна. Би нийгэмдээ би ийм сайхан шинэ бүтээл хөрөнгө оруулалт хийсэн гэдгээ би олон нийтэд танилцуулмаар байна гэд хүсэлтээ өгдөг. Шалгуулт намайг шалгуулж өгөөч ээ гэд. За ингээд салбар салбараар ингээд хуваарлаж шалгуулт ирдэг. Энийг танхимын өдөр зөвлөлд 75 компани байдаг. Орон нутгаас 25, 21, Улаанбаатар хотоос 54. Ингээд энэ 75 компани аж ахуй нэгж өдөр зөвлөлд сууж агаад за энийг бол үнэлж болох юм байна гэд бэхлээ өрчсөн байдлаар бид нар үнэлгээг нь гаргадаг. Хамгийн сүүлийн шалгуултыг тэргүүлж 25 компани хийгээд тэгээд энийг маркетингийн зорилгоор олон нийт нийгмийн хариуцлагын хүрээнд одоо хийдэг юм шалгуулт энэ нэг оноо эцэст. Одоо санхүүгийн жил дуусах 12 сарын одоо 30-нд одоо шинэ жилийн баяраар шалгуулдаг юм шалгуулт. Энэ бол цэвэр танхимын дотоод шалгуулт юм. Ингээд та өөрөө энэ өдөрдох зөвлөлөөс одоо гүйцэтгэх захирлаар одоо томилогдсон хүн шүү дээ. Тэгэхээр ер нь та өрд нь одоо аль салбарт одоо бизнес хийж исэн юм. Тэгээд мэдээж энэ өдөрдох зөвлөлтөө хүлийн зөвшөөрөгдөж одоо энэ танхимын гүйцэтгэх захирлаар сонгогдсон байна шүү дээ, тий? Тий. За, миний хувьд гэвэл би өөрөө яг цэвэр сургууль төсөл бизнесийн салбарт л ажиллаж эхэлсэн. Анх MCS компанид ороод дараа нь Spirit Alloy компанид 5 жил ажиллаад ингээд UFC Ups Guns компанийг хувьчлал одоо худалдаж аваад UFC компани үүсгэн байгуулж 5 жил ажиллаад за ингээд хувьцаагаа найз төгтөө зараад за тэгээд хуваараа бизнес эрхэлж байгаад за 2015-16 онд Capital банкны гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа. Дээд захирал гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаад ингээд 2016-аас 18 оны хооронд нийслэлийн өмчт энэ шинэ авто зах дээр одоо нэг компани байгаа шүү дээ. Нэг шинэ авто захын компани. Тэнд одоо туцт нь орж ажиллаж байгаа. Ингээ 19 онд танхимын гүйцэтгэх захирлын шалгуулт нэр төвшөөд ингээд ажилласан байна. Өнөөдөр ингээд танхимын гүйцэтгэх захирал гэдэг албан тушаал дээр та байж хаад нөгөө одоо урд нь үүсгэн байгуулсан болон ингээд хувьцаа эзэмшижсэн компаниудтайгаа одоо ингээд хамтарч ажиллахаар бас ямар нэгэн ашиг сонирхлын холбоо үүсгэх гэдэг нь юу яаж вэ? Гайгүй юу? Одоо энэ чинь компани энэ чинь танхим гэдэг чинь компаниудын холбоо гэсэн үг нэгсэн доо. Тийм. Компаниуд хэрхэн яаж дундын одоо хэрэгцээтэй байгаа зүйлээ төр зөвхөстэй ойлголцохын тулд хин нэгэнд одоо цалин өгж ажиллаулж байна шүү дээ. Дундаасаа сонгож байгаа. За бидний энэ нэг хэрэгтэй байгаа татрын асуудал дээр энэ нэг төр зөвхөстэй очиод уулзах, энэ нэг зуучлах асуудал байгаа. Энэ гэрлүүлэн зуучлах, энэ арбитрийн асуудал энэ бүхнийг нэг хийж чадах хүн энэ байна да. Нэг хилдэх устаа юу гэдгийг тий бас нэг юм утсан гээд энэ боломжийг олгоод болгож байгаа. Тэгэхээр энэ чинь итгэлцэл явж байгаа. Тэгэхээр тэр нэг жижигхэн компани одоо нэг компани жижиг ашиг сонирхол одоо зууралдах ёс зүйн хувьд ч одоо тэр шалгуурыг одоо давжил сонгож байна гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэл итгэл олгоод итгэлцэлээр ингэж явж байгаа. Танхим бол шийдвэр гарах байгууллага биш. Одоо энэ төр засгийн одоо шийдвэрийг улс оронд нөлөөлөх хэмжээний шийдвэр гаргадаг юм биш. Бид нэр том гарын үсэг зурдаг эрх мэдлэгтэй биш. Судлаа хийн санал одоо зөвлөмж өгнө. Одоо босод одоо компаниудынхаа одоо ерөнхий удирдлагын хангана гэсэн үг. Нэгтгээд саналыг нь нэгтгээд төр засагт энэ нь дээр шүү. Энэ нь зөв шүү. Энэ нь ажиллаж байна. Төр удирдлагын ажиллах. Тэгэхээр тийчээч бид нэг шийдвэр гаргаад ирэх болгоод байгаа эрх мэдлэгтэй биш учраас тэнд нэг тийм ашиг сонирхол үүсэл би энд нь давуу тал болгоод тендер болгодог байгуулах биш шүү дээ. Энэ чинь ерөөсөө цэвэр төрийн бус байгууллага, ашигийн төлөө бус, компаниудаас татвар авна. За зарим нэг үйлчлэгээ үзүүлээд хөлс авна. Тэгээд энэ 100 хүн ажиллаж байгаа. Энэ 100 хүн ажиллаж байгаа чинь цалин, мөнгө, зардал, тог цаглааны зардал байж байгаа. Судалгааны ажлуудын зардал байгаа. Тэгээд оны эцэст нэг мөнгө дутна. Мөнгө дутхаар нь компаниудаас томоохон байгууллага, компаниудаас өдөр зүйлийн компаниудаас спонсор
хандив гоё. Ер нь гэдэг та нэг мөнгө усгах ажил хийх юм да тий. Компаниудынхаа захирлууд дээр очиж мөнгөгүй байна. Төр засаг дээр очиж компаниудынхаа хүслийг хийж өгнө. А энд бол ямар нэгэн тийм нөгөө нэг сайхан юм энд нам нэгэн гарын үсэг зураад тендер олгоод эсвэл нэг эрх мэдэл коррупц тохгүй. Тогтоод тах зүйл байхгүй. Тэгээ олон салбарт бизнес хийж ирсэн гэж таны ер нь үндсэн мэрэгжил чи юу вэ? Маркетинг мэрэгжил. Өөрөө нөгөө тооны ангид байжгаад эдийн засаг сураад тэгээд энтэг улс сурахтаа маркетинг мэрэгжлээ сурцсан. Тэгээд тэр үед Монгол улс чинь дөнгөж нөгөө зах зээл эдийн засаг руу шилжээд бизнеси орчин гэж юу вэ? Энтэг аль их сурвал гэсэн. Дэлэг их сурвал. Аа, дэлэг их сурвал маркетинг мэрэгжил. Аа, эдийн засаг худалдааны ангийг гүнзгэрэс анги төсөөд. Тэгээд төсөг ангида хөрстэй маркетинг менежерийн маркетингийн одоо салбараар илүү төлхөө сураад энд ирээд бүх энэ одоо бизнес салбарыг нойлоос нь ахвалаа. Тэгэл сүулдэ өөрөө компани байгуулаад өөрөө ажил олгох ч болгоод ингээд олон талын туршлагаас уучраас энэ ажилд илүү тохирно гэж үзэл сонголт. Тэгэхээр загтын төмөн жаргалгүй бол одоо Монголын ард түмэндээ хөндлөгдсөн одоо мундаг яруу наригч байсан. Тэгээ энэ хүний нэрийг одоо урдаа авч явах танд бол маш том хариуцлага байна. Тэгэхээр зөв явах хэвээр ямар нэгэн одоо ашигсаныр хот лоббинд одоо хутгалдахгүй байх хэвээр гэдэг бас тийм хариуцлага байдаг байх. Тэгэл нөгөө талаараа та одоо аавынхаа хийж амжаагүй хийхэд магадгүй тэр уран бүтээлийнх нь дахин одоо хэвлэгдэж амжаагүй шинэ бүтээлээс нь гарах ч гэдэг юм уу тийм бодлоос давхар байдаг уу? Тий одоо нэгд аав маань бол агаастан хүн. Ноолонд одоо хүлэн зөвшөөрөгдсөн үндэсний хэмжээний уран бүтээлч. За бас төрийн зүтгэл төрд одоо нийгмийн зүтгэлтэн байлаа тийм ээ. Боловсролын салбарт ажилласан хүн байлаа. Тэгэхээр анханасаа нөгөө нэг миний амьдралыг одоо зорилгыг эсвэл амьдралын одоо зарчмыг тодорхойлоод өгч байгаа. Аавынхаа нэр хүндийг одоо унгахгүй л явах хэрэгтэй. Аавынхаа нэрийг өндөртөр гэж явах хэрэгтэй. Тэгэхгүй бол дараа нь өө ин ч нэг дүмж аргалын өгч ин ийм болох гэхгүй юм хийсэн байж тэг юм бол би хүүхдэд шаардлага тавьж чадахгүй болчиход байгаа. Тэгэхээр би хүүхдийнхээ ирээдүг баталгаатай байлгахын тулд аавынхаа нэрийг өндөрт авч явж явах сур аргагүй. А тэгээ нэг тасаа энэ амар. Ягаад гэвэл баримтлах зарчим чинь ойлгомжтой байж таа. Өвөгхөн авиасыг одоо өвлсөн одоо ачнараас нь тийм хүүхдүүд байна одоо танаа хүүхдүүдээс шилэл. Одоохонд мэдэхгүй байна. Нэг зүйлийг ойлгосон. Авиасны хүүхд заавал тэр авиасыг нь дагаж явах юм бол харьцуулагдах учраас өөр салбарт хүчээ сорих хэрэгтэй. А тэгэхээр ийм хүн болгон өөр гэдгийг өөрийнхөө амьдралаа туураад ойлгосон учраас миний хүүхдүүд ч гэсэн шал өөр хүмүүс байгаа би тэднэрт бодлоо тулах ёсгүй. А боломжоор зөвлөөд өгье. Апл аваад өөрөө хамтраллаар амьдраасаа эртхэн бий даагаад яваасаа л гэсэн ийм зарчмыг баримтлаж байгаа. Энд чинь нөгөө эргэл ааваас ирсэн. Тийм шүү. Одоо өмнө болж хөргчээд байгаа байхгүй юу? Чамд өөрийн зам бий, чиний хүүхдүүд ч гэсэн өөрийн зам бий гэдэг. За, уран бүтээлээс манай авч 1953 он 4 сарын 16-нд төрсэн. Тэгэхээр энэ жил 70 насны ой тохиож байгаа. За, тэгээд 70 насны ойгоор нь бид нар бас гэр бүл өр хөтн тодорхой арга хэмжээнүүдийг зохион байгууллаа. Энэ төрсөн сумынхан Ухтаал сумын 10 жилийн сургуулийг загнын төмж аргалын нэрэмжит болгоод сая 7 сарын 8 сарын 2019-нд ойн баяраа хийсэн. За энэ дээр нь одоо нэг загнын төмж аргалын нэрэмжит болгоод нэг булан тогчлуулад за энэ сурж байгаа тэнд сурж байгаа хүүхдүүд зориулаад одоо олимпиад эдэрт явхад унаа тэргийн хэрэгцээ байд юм байна. Сургуульд одоо. Тэгэхээр энэ сургуулийн унаа тэргийн хэрэгцээнд нь бас нэг автобус нь одоо микро автобус хандиулах ийм аргыг ажлыг зохион байгууллаа. Мөн одоо загтын төмөн жаргалын дууны шүлэгт оруулсан хувь нэмэр гэдгээр эрдэмчлэгээний баг хурал 5 сард зохион байгуулж мөн бас төмөн жаргалын зохиосон дуунуудыг манай авчин хүүхдийн болон одоо нийтийн их орны тухайд нэр олон сайхан дуунууд бичсэн. Тэгэхээр энэ дуунуудыг хэн сайн дуулах вэ гэдэг уралдааныг төрсэн сумаас нь эхлүүлсэн. Одоо бусад намар бас бусад сумуудад, Төв аймгийн бусад сумуудад бас зохион байгуулж шалгуулах шалгуулна. За мөн 70 насныхын ойролцоод Монголын тал нутаг гэдэг одоо алдартай нэг дуунуудын нэг нь Монголын тал нутаг гэдэг нэртэй хөшөөг Улаанбаатар хотод одоо нийслэлтэд байрлуулахар уран бүтээлчтэйгээ одоо хамтарч ажиллаж байна. Одоо ингээд цаашдаа одоо та энэ худалдаа ажилтнуудын дахин гүйцэтгэх захирлынхаа албыг одоо ингээд хүлээлгэж өгөөд цаашдаа одоо цаа энэ бизнесийн салбарт буцаад орох уу? Одоо ямар одоо төлөвтэй? Тийм, за мэдээч хэрэг энэ одоо энэ ковидын 2 жил, энэ 4 жил би нэг ажил хийн. Тодорхой амлалт өгөөд компаниудын өмнө амлалт өгөөд ийм зорилгод хүргэж өгнө гэдэг. Энэ танхимын хуулийг сайжруулах, танхимыг бичүүлнэ, хувийн хөвчлийн дуу хоолойг нэмж өгнө, төр энэ бизнесийн орчны сайжруулах нөхцөлийг бүрдүүлнэ гэж амлалт өгөөд ажилласан. За одоо
шалтак хэлэх юм бол ковидын 2 жил олон ажлыг одоо гүйцэтгүүлэх боломжийг хангаагүй. Чи надад нэг нэг дутуу хийчихсэн нэг амлалтсан зүйлээ гүйцэтгэх юмсан. Ийм зүйлээ гүйцэтгэх гэдэг нэг тийм юм бодол байна. Тийм болохоор бол багаара одоо энэ танхимын сонгуульд өлөрн сонгох та ажилт бол оролцсон. Тэгээд энэ сансан зорсон ажлуудаа гүйцээгээ тавьчих хэрэгтэй. Хэрэгжүүлэх төлөө. За хоёрдугаар нь дараа нь ажиллах чиглэл бол хэрвээ би сонгохдохгүй бол тийм ээ өөр бас шинэ илүү хүн сонгох ойхон бол би оюуны өмчин чиглэлээр ажиллах гэж байна. Яг тэгвэл энэ оюуны өмч гэдэг чинь бизнес салбарт бас их чухал байгаа тийм. А зөв. А одоо энэ техник технологийн хөгжил энэ брэнд нэр экспорт гэдэг чинь одоо тийм ээ бүгд эргэл дандаа оюуны өмчийн асуудал. Тэгэхээр оюуны өмчийн харилцаа манад одоо бас түүхий байна шүү дээ. Түүхий байна. Тэгэхээр энэ оюуны өмчийн талаар явна. Яагаад энэ үг гэхэл нэг талаасаа урлагийн одоо над дээр чинь оюуны өмчийн олон бүтээлүүд байгаад идэг. Аавын бүтээлүүд байгаад өгдөд авчихсан. Гэрчлэгийг авцсан. Энд одоо энэ бүтээл чиний өмч шүүгээд байж идэг. За энэ чинь өөр ойлгомжгүй байж идэг. Энэ оюуны бүтээлийг чи хин нэг нь аваад өнгөө ингээд ашиглаад тахаар. Тэгээд тантай бас тийм зовлон байна. Одоо манай аав хүчмийн зохиолч байсан хүн тэгэхээр бас аавынхаа бүтээлүүдийг ч гэсэн бас ингээд оюуны өмчөд бүртгэх ийм шаардлага байгаа юм байна гэдэг өнөөдөр харж байгаа. Тэгэхээр та бүтээр үед бол бас адилхан бодол байгаа л юм. Тэгээд эргээд энэ чинь зөвхөн урлаг биш. Урлаг яг нэг хамгийн хүнд ойлгомжтой хэлбэр нэг. А дарааний чинь юу нөлөөлөх гэдэг нэг үгэл одоо аж үйлдвэрийн дөрөвдөөр хөвсөл гэж ярьж байна тийм ээ. Автоматч бол асар өндөр хурцтай өгч гээд энэ хүний хөдөлмөр оролцоо багасгах гэдэг. Энд чинь юу хэрэгтэй вэ гэхээр энэ програм хангаж гэдэг чинь оюуны өмч. За энэ автоматчулт гэдэг чинь өөрөө нөгөө нэг дуун удирдлага болон энэ нөгөө хилний дүрм гэж юм байгаад байгаа. Тэр оюуны өмчийн харилцаа чинь эргээд бидний энэ бизнесийн орчин амьдрал нөлөөлөх гэдэг учраас бас энэ оюуны өмчийн чиглэлээр ажилландаа гэсэн ийм ас халын төлөвлөгөөг тэгээ явуулна гэдэг үг байдаг шиг тэгэл. За ингээд бидний ярилцах цаг үгээр дусч байна гэ бидний урилгыг хүлээж авч дэлгэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр Монголын худалдаа аж үйлдвэрийн танхимын удирдлага одоо дараагийн одоо шинэ сонголтоо хийх гэж байна. Магадгүй та урд нь одоо өнгөрсөн 4 жилд одоо ковидын улмаас хийж амжаагүй зүйлээ одоо гүйцээнэ гэх юм бол магадгүй одоо өөрөө сонгохдгийг одоо өрсөлдөөн дахиж оролцох гэж байгаа юм байна. Ингээд таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар Монголын худалдаа аж үйлдвэрийн танхимын гүйцэтгэх захирал дүүрэн оролцлоо анхаарлаа татсан үзэгч та хүнд баярлалаа.